going to be all right. You're a vision of mercy. You're safe now. Please, this is for you. Tindwen! Harak we wank! There's heck on to stay! Come on, I'm sorry!
Бидний годоо загнах хаар шийдэж ахиж харав бол одоо дална тэрий. Тэнд байна. Хурраш! Хей, цонгас нь болсон чил. Бид банк банан гэж мэд. Нугус самрай чин ном сум та байна. Сун нь хөрөлцөхгүй штэ. Цаг юуш биш байжээ. Тэнд байна. Агу. Яг л бидний хинэн ч хардгүй лээ. Асаг алуурсан ойр байна. Оцгой. Тэнд байна уу? Энд харагдахгүй байна. Явцгач. Гэтэ болгоомжтой. Дараа мултар чадахгүй. Oh!
گم حرو یمار نگم حرو نخون سوم ترتیشا نگین بدن لو هاروارد وین Bidnik hol das Agnechal City Tankway. Zum schon genau schick Bosson, Jum aller gedacht. Dirriak Orpen.